соёл урлаг хэвлэл мэдээлэл төслийн менежмент зөвлөгөө төрийн бас байгууллага амн соёл урлагийг дэмжих сангийн хүрээнд одоо зохион байгуулагдсан үлгэр домог өв соёл төслийн миний үлгэрийн ертөнцөөс одоо ертөнц уралдааны одоо шүүгчээр одоо ажилласан бид гурав дүнгээ гаргаад өнөөдөр танилцуулахад бэлэн болоод байна. Энэ хүрээнд одоо 3 насны 3 одоо ангиллаар баг тун тахлах насны ангиллыг хүрээнд одоо уралдааны бүтээлүүд ирсэн байна. Өнөөдөр ингээд мэдээж уралдаан учраас хүүхдүүд дүн сонсоод хөтөд төс ядан хүлээж байгаа бох. Гэвч одоо уралдааны зарчмын хүрээнд одоо оноо алтгүй одоо 3 шүүгч өөр өөрийнхөө одоо чиглэлээр оноонуудаагөө ингээд гарсан байна. За тэгэхээр миний хувьд бол баг насны хүүхдийн уралдааныг дүнгийн танилцуулахар сууж байна. Баг насны уралдааны хувьд одоо хөдөө орон нутгийн хотны эсвэл дүүргүүдийн одоо маш олон сургуулиас 120 гаруй хүүхэд оролцсон өргөн одоо том хэмжээний ийм одоо уралдаан боллоо. Тэгэд энэ уралдааны бас нэг онцлог нь миний үлгэрийн ертөнц сөргөж байна тийм ээ. Тэгэд энэ хүрээндээ хүүхдүүд нэгээс бишээ таваас одоо дээш нүүр зургуудыг одоо ирүүлсэн гэж бодох юм бол одоо 120 гэдэг бол 5-600 орчим одоо ийм зургнууд ирсэн юм одоо маш том хэмжээний ийм уралдаан болсон байна. За уралдааны маань сэдв бол хүн байгалийн шүтэлцээ гэсэн. Тэгэд энэ төслийн маань ер нь одоо өв соёл үлгэр домог тийм ээ. Тэгэхээр зэрэг хүүхдүүд унссан үлгэр домогоос сэтгвлээд тэрийг баяжуулаад өөрийнхөө ертөнцид оруулад тийм ээ. Тэр үзэл санаагаа шингээгээд ингээд бичсэн, дээр нь зурсан ийм нүд байлаа. Тэгэд мэдээж Монгол үлгэр домог бол одоо бидний бахарх өстой өв соёл. Тэгэд энэ бахархлаа хүүхдүүд үнэхээр бас сайхан мэддэг юм байна. Эндээс бас үнэхээр ингээд санаа аваад цааш нь гоё хөгжүүлэх олон зураг, олон ном байж болохоор одоо ийм мэдрэмжтэй шүүгээд зургийг хараад ингээд явж явах нь одоо тийм төрж байла. За тэгэд дүнгийн одоо жоохон хэдүүлээ ярьж байгаад дүнгийн зарлах бах тийм ээ. За энэ сая төрөө хэлчихлээ. Энэ уралдаанд бол их олон 700 хүүхдийн бүтээл ирсэн гэж болох юм байна. Нэг хүүхдийн бүтээл хэтлээ 4-5 бүтээл аа. Тэгээ нэ бүтээлүүдийг бол бид нөр өсөлтөөр дор дороо шүүн тунгаагаад тэгээд нийлбэр дүнгээрээ бол одоо бүтээл нь бол шалгарч чинь тэгээд миний одоо өмнө бол энэ миний ертөнц миний үлгэрийн ертөнц уралдааны хүн байгалийн шүтцээс хэдөр ирсэн одоо цохоолын төрлөөр бол шалгарсан бүтээл байж байна. Тэгэхээр тухайн одоо бүтээлийн тухайд нэг товчхон хэлэх юм бол энэ үлгэр бол өөрөө Монгол ардын үлгэр дээр суурилж шинээр юм үүсгэл бүтээл төрж байгаа. Цохоолын одоо энэ төр зүйл дунд ангийнхны уралдааны бол онцлог энэ. Тэгэхээр хүүхдүүд бол хэр зэрэг одоо ном уншиж байна уу? Уншихтаа хэр бүтээлчээр уншиж байна уу? Уншсан санаагаа тэр уншсан сэтгэл төрөгдлөө хэрхэн илэрхийлж ийнэ гэдэг одоо дүгнэлт бол эндээс гарч исэн. Тэгэхээр хүүхдүүд өөрсдийнхөө цохолоос төрсэн сэтгэлээ бол зургаар тийм ээ янз бүрийн одоо хэлбэрүүдээр илэрхийлж ийм ихлээрээ илэрхийлнэ гэдэг бол бас төдийлөн тийм амс амар шил дээ. Тэгэхээр хүн байгалийн шүтэлцээ хэмээх энэ одоо үлгэрийн тэр цаад утга санаа бол өөрийн үр хүүхдүүд нь яг байгалаасаа төрж байгаа. Тэр хүн гэдэг бол өөр ер нь байгалийн одоо унган одоо байгалийн одоо бүтээл юм аа гэдгийг энэ хүүхдэд бас харуулсан байна. Нөгөө талдаа явсаар явсараад өнөөдөр бид нэр ингээд байгаль дэлхийг хайрлах тухай ярьж байна. Энэ санаа бол эцэг эхээс үр хүүхдэд дамжиж үр хүүхд нь энэ байгаль дэлхийг хайрлах төр санааг өвлөж байж энэ дэлхийг аврах юма гэсэн санаа бол энэ үлгэрт өөр байна. Тэгэхээр хүн байгалийн шүтэлцээ төр цаанаа бол үр хүүхдүүд нь өнөөдөр байгаль дэлхийг хайрлаад уулуусаа ууланда мод тариад ингээд их дэлхийн сайхан болж ийн гэсэн юм санаа байна. А гэтэл цаад унган үлгэр нь бол оо Монгол ардын үлгэр гэдэг шүү дээ. Сүүлэн хөөгийн үлгэр гэдэг. Энэ сүүлэн хөөгийн үлгэрээс бол шин шин үлгэрүүд төрсэн байдаг. Жишээл Арийн сурангын сүүлэн хөөгийн үлгэр гэдэг танаа уншсан баг. Ингээд одоо маш олон цуур үлгэр байдаг шүү дээ. Сүүлэн үлгэр гэдэг яг тэр одоо ингээд ямар нэгэн одоо өөр юм байгалийн зүйлээс тийм ээ. Ахын зүйлээс бол хүүхэд төрдөг. Ийм одоо Монгол ардын ийм үлгэрийн зохиомж бол олон үлгэртэй байдаг. Тэр зохиомжоор энэ үлгэр ингээд явж явах жишээ нь юм. Тэгэхээр эндээс бол
зарим үлгэрүүд олон үлгэрүүд ингээд ирж ийн л да. Хүүхдүүдээс бол дэдэд олон үлгэр ирсэнд энд тэр нөгөө тухайн цохоолын хэл найруулга. Өөрөө яаж илэрхийлж гин, ямар найруулгаар илэрхийлж гин. А бас тэгээд тэр чин бүтээл дээр хэр зэрэг ажиллаж юм гэдэг нь харагдаж байгаа. Найруулга байхаас гадна зөв бичих, алдаагүй бичих утгын болоод одоо тийм ээ. Бичвэрийн алдаа гарахгүй байх гэдэг юм. Бүтээлээс нь бид нэг ихэд харсан л да. Тэгээд энэ бүм байгалын шүтлцээ гэсэн энэ зохион бичлэг үлгэрийн зохиомж бол өөрөө хамгийн чухал гэж би болоод хэлмээр. Ягаад гэвэл унши гэдэг бүгдээр ярьцгаадаг. Одоо үндснээр уншигч болъё гэдэг. Энийн яг үр дүн бол энэ өөрийнхөө одоо санааг урлагийн хэлбэрүүд тийм ээ энэ утга зохиолын хэлбэр үлгэрээр ингээ илэрхийлж байгаа нь бол эцсийн их том үр дүн чадвар гэж бол би бодож ойлгож байгаа юм. За уралдааны нэг онцлог нь 3 насны ангилал гэж ирсэн. За 1-с 4 дугаар анги, 5-аас 8 дугаар анги, тэгээ 9-с 12 дугаар анги гэсэн ангилалаар явж байгаа. А 3 насны ангилал нь өөр өөрсдөнд гэсэн онцлогтэй. За бага ангийнхан болох төр өөрсдийнхөө цохиолыг зургаар илэрхийлэх, цуурал зургаар илэрхийлэх. Дунд ангийнхан болохоор үлгэрийн агуулгад тулгуурласан шин цохол бүтээх, үүсмэл цохол бүтээх ийм уралдаа. А багшлах ангийнхан болохоор медиа бүтээл гэж байна. Медиа бүтээл гэдэг нь бид гэрэл зураг, видео, аудио бүтээл гэсэн 3 төрлөөр хүлээж авах гэж зарсан. Тэгэхээр энэ зөвхөн нөгөө насны ангиллаас гадна бүтээлийн одоо хэлбэрийн хувьд өөр өөр хэлбэртэй, өөр өөрсдийнхөө одоо онцлогт насны онцлог тохируулсан юм хэлбэрээр уралдаанаа хүлээж авсан. Тэгээд медиа бүтээл үе ахлах ангийн бүтээлүүдийн хувьд бол дийлэнх нь гэрэл зургийн бүтээл хэлээд ирсэн байсан. Цөөн одоо видео бүтээл хэлээд ирсэн байсан. Видео бүтээлүүдийн онцлог бол одоо видео бүтээл бол ялангуяа их цаг хугацаа хөдөлмөр шаарддаг бүтээл. Бас тухайн хүүхдээс камертай хайрцах, тэгээд дүрсээ авах, дуу оруулах, дээр нь бичиг одоо бичвэр оруулбал тэрийг монтажлах маш олон цагийн хөдөлмөр шаарддаг. Гэхдээ видео бүтээлүүдийг анзаарахад нэг одоо анзаарахцсан зүйл нь бол видео бүтээл тусгагдж байгаа бүх зүйл цохогчийн эрхийн асуудал гэдэг айхтар юм байна тийм. Тэгэхээр тэрийг яг бүх зүйлийг энэ хөгжим одоо гэдэг зураг, видео бүх зүйл нь яг тэр тухайн сурагч өөрөө бүтээсэн үү гэдэг асуудал бас нэлээд гарч ирсэн. За гэрэл зургийн бүтээлүүд дөр бол нэлээд дийлэнх өмнө гэрэл зургийн бүтээлүүд ирсэн. Гэрэл зургийн бүтээлүүд нь нийтлэг нэг агуулга ажиллагдсан. Хүн байгалийн шүтэлцээ гэдэг сэдвээсээ жоохон хацаагаад байгаль дэлхий гэдэг сэдвээр хандсан байсан. Нийтлэг одоо агуулга нь. Нөгөө байгаль дэлхий амтэн гэдэг гэтэл нөгөө бидний өгсөн сэдв маань бол хүн байгалийн шүтэлцээ боёо. Хүн байгаль хоёрын хоорондын харилцаан дээр болсон. Тэндээс тулж байгаа асуудал юм уу? Эсвэл тэндээс урган гарсан түүхийг харуулах тийм сэдвтэй байсан. Ихэнхдээ гэрэл зургийн бүтээлүүд бол байгаль юм уу? Эсвэл амтэн гэдэг рүү шигэлсэн. Сэдвийн хувьд жоох юм гэж. Одоо хазаасан гэх юм уу? Тиймэрхүү онцлогтой байсан. Тэгээд одоо 3 насныхаа ангилалд бид нар уралдааныхаа дүнг танилцуулаад эхлээ одоо бага насны ангилал хийлээ тий. Тэгээд бүтээлүүдийнхэн онцлогийг бас маань шүүгч танилцуулаад явах. За тэгэхээр зэрэг 3 насны ангилалд чи одоо энэ одоо бага насны ангилалд 3 байр шалгаруулсан. Тэгээ юуны өмнө одоо бас дахин одоо давтаа хэлгээд хүүхдүүдэд маш их баярлалаа. Дэлгэлгээсэн. Үнэхээр одоо байгаль дэлхийгээ хайрлах чинь одоо сайхан сэтгэлтэй тийм ээ. Энэ бол бүтээл болгон дээрээс илэрч байсан шүү. За тэгэхээр зэрэг одоо миний хувьд бид 3-ыг өгсөн үнэлгээгээр мичтмаа гэжиг мичтмаа гэд Баянзүрх дүүргийн ерөнхий улс орлын оюуны нахаа сургуулийн 2-ын би ангиас сурагч 27.5 оноотойгоор одоо хүн болгох бүтээл маань одоо 1-р байранд орсон байна. За тэгээд баяр хүргэе. За 2-р байранд болохоор Next Education сургуулийн 2-р ангийн сурагч Ерийн одоо 26 оноотойгоор ЭЖ-гээ олсон түүх бүтээл
шалгарлаа. Баяр хүргэе. За 3 дугаар нь болохоор зэрэг Хан улд үргийн 89-р сургуулийн 2-ын Б ангийн сурагч Гоо төгсөн бүтээл 3 дугаар байранд шалгарлаа. 26 оноотойгоор. За ингээд шалгарсан хүмүүстээ баяр хүргэе. Нийт ос оролцсон хүмүүст маш их баярлаа гэж хэлээ. За миний өмнө бол одоо зохион бичих дунд ангийнхын оролцсон уралдааны дүн байна. За энэ шалгарсан бүтээл нь бол Баянзүрх дүүргийн Монтиорос сургуулийн 5-ын Б ангийн сурагч Чэ Үлзэм мөг гэдэг хүүхд бол бид дугаарын одоо тавьсан нийлбэр ононы дүнгээр бол тэргүүн байр эзэлж байна. Тэгэхээр тэргүүн байртай өрсөлдөх бүтээлүүд байсан. А гэхдээ түрүүн бол бямрын бас хэллээ. Гол яг уралдааны юм сэдврүү тийм ээ. Очиж одоо ингэж дүүж гэнэ үү гэдгийг бол бид нар бас нэлээ харсан. Тэгэхээр энэ Үлзэм мөнхийн бичсэн бүтээл бол тэр байгалийн шүтлцээ гэдэг учир шалтгааныг бол өөрийнхөө үлгэрээр их хөрхөн гаргаж ирсэн. Тэгээ бүтээлийнхээ бүтээлээ нэлээ олон дахин бичсэн болтой байгаа юм. Хил найруулга дээр бол их санхаарсан энэ хүн. Зохиолын одоо энэ зохиол бүтээлийн хил найруулга бол их чухал. Тэгээд бичгээр илэрхийлсэн бүтээл гэдэг маань бол шинэ бүтээл төрж гарч байгаа юм шүү дээ. Тэгэхээр Үлзэм мөнхтэй бүгдээрээ баяр хүргэе. За. За, ахлахынсны ангилалд ирсэн бүтээлүүдээс Дорнод аймгийн Хан уул цогцлбор сургуулийн 12-ын Г ангийн бусдаас нэг онцлогтой юм хамтын бүтээл байсан. Ангиараа оролцсон. Ангиараа гэрэл зургийн цуврал бүтээл явуулсан. Тэгээд энэ бүтээлийн онцлог бол гэрэл зургийнхаа одоо талаас энэ хүн байгалийн шүтэлцээ гэдэг сэдвээр маш сайн уйлдуулж өгсөн. За цуврал зургуудын агуулга бол ерөнхийдөө байгаль болон суурин иргэншил, суурин иргэншлийг дагаад үүдэн бий болж байгаа байгаль цөргөөр нөлөөлж байгаа тэр хүчин зүйлүүдийг гэрэл зургаар буулгасан. За хин чараад зургуудыг нөгөө гэрэл зурагч өөр уншигдчих хэвээр тэнд зүгээр гоё дүрс тусгаас илүүтэй бас уншигдчих хэвээр энэ зургууд бол шууд хараад уншигдчихсэн. Тэгэхээр энэ хүүхдүүдийн авсан энэ өнцгүүд бол одоо суурьшмал соёл иргэншил хүний бүтээсэн суурин соёл иргэншил болон байгаль хоёрын дунд амтан болоод байгаль өөрөө яаж орхигдчихж байгаа тэр нь яаж эргээд байгаль дэлхийг нөлөөлж байгаа гэдгийг зургуудаар харуулсан ийм цуврал бүтээл байсан. За энэ дээр бол баг шүүгчтэй мар одоо санал нэгтэйгэр нэгдүгээр байранд оноогоор гарч ирсэн ийм бүтээлүүд байгаа. Тэгэхээр ийм бүтээлүүдийг одоо дэлгэцээр их өөр нь харахад бол бас үсгчдэд ч гэсэн хараад их ойлгомжтой санагдах байх гэж бодож байна. За ингээд Хан уул цогцлбор сургууль бас нэг онцлогтой юм. Сая манай хоёр насны ангилалд бол Улаанбаатар хотоос хүүхдүүд ийм шалгарлаа тий. А энд бол Орон нутгаас уу Дормод аймгийн Хан уул цогцлбор сургуулийн 12 дугаар ангийн хамтарсан бүтээл орсон бас нэг онцлогтой юм байлаа. За өнөөдөр манай соёлоорлог хэвлэл мэдээллийн цэслийн менежмент зөвлөгөө төрийн бас байгууллагын санаачлалыг хэрэгжүүлж буй үлгэр домог өв соёл төслийн маань миний үлгэрийн ертөнц уралдааны дүн гарч одоо энэ уралдааны маань 3 насны ангилалд нэг бага ангид 3 байр, дунд ангид 1 байр, ахлах ангид 1 байр тус бүр одоо шалгараад ингээд шүүгчд маань дүнгээ танилцууллаа. За эдгээр одоо шалгарсан байр, шагналт байранд орсон сурагчид маань бүгдээрээ 10 сарын 27-нд энэ төслийн маань үндсэн тайлан үзэсгэлэн Монголын хүүхдийн урлан бүтээгдэхүүнүүдээр болон олны хүртэл болно. За тус арга хэмжээндээр хурж ирээд шагналаа гаргаж авах юм байгаа юм шүү. За түншин зохион байгуулагчдын зүгээс наан нь эдгээр шагналт байранд орсон хүүхдүүдээ манай төслийн хүрээнд зохион байгуулагдж байгаа бусад хөтөлбөрүүд болох үлгэрийн урлан, үлгэрийн студ, үлгэрийн баатрууд амьсна химээх тайзны урлагийн эдгээр 3 хөтөлбөрүүдтэй эдгээр шалгарсан бүтээлүүд маань болвол цаашид үргэлжлэн одоо хүүхдүүдээр дамжигдаж одоо бүтээл болохоор байгаа. За жишээлбэл нь үлгэрийн баатрууд амьсан дээр бол тайзны бүтээл болох жишээний за одоо үлгэрийн урлан хэлбэр дээр бол нь одоо ном цохол маань илүү одоо баяжигдах тийм ээ. Тэгээ видео контент болох эсвэл нь аудио контент болох гих мэтчлэн медиа олон төрлийн одоо бүтээлүүд болж үргэлжсэн нэг юм цогц одоо бүтээл болохоор байгаамаа. За тэгхийн учраас эдгээр одоо дараа дараагийн
хөтөлбөрөөтэй холбож одоо хэрэгжүүлэх учраас одоо гол зохиогч энэ шагналыг авсан хүүхдүүдтэйгээ зохион байгуулагчдын зүгээс одоо даваа гаргаж хэсүүлээд холбогдох болно. Та бүхэнд маш их баярлалаа.